Онгол аймгийн Дэрэн сумын Монгол улсын ардын багш Далх сүрэнгийн төмрийн нэрэмжит ерөнхий боловсролын сургуулийн үүсч хөгжсөний түүхт 80 жилийн ойн арга хэмжээ 2019 оны 9-р сарын 6-аас 8-ны өдрүүдэд Дэрэн сумд зохион байгуулагдана. Номын ухааны суурийг бүтээсэн, мөн ёсны судрыг үлдээсэн ухааны чуулал Дэрэнгийн сургуулийн үе үеийн төгсөгчд багш ажилчдыг хүндэтгэн үрий.